Хятадын шилдэг өгүүлэлгүүд зохиолч Цахар Батмөнх Хамар лодон Үжшийн дулаанд бор гэрийн үүдэн тушаа цалбуурал нэгэн өвгөн модон хайрцгийн ёроол солих гэж мөнгөнө. Тэр ямар нэг юм сэтгэл нь хуваагдаад сүрхий яарч угаа бололтой. Хоёр хэсэг модон хавцыг хальт мүлт харуулдаад амсэр золгуулан хідэнтэй шааж тогшсон боловч тэр нь эв номдоо орж өгсөнгүй. Гэнэт царайд нь багтаж ядсан том хамрынх нь үзүүр улааж мэнчийснэ гар дахиа газар савж дэвслээд хайчихв. Тар нар ихийх дуунаар үүд аяархан сөхөгдөн эмгэнийх нь гөлийтл хуссан толгой бултааж нохой долоо хэрэггүй гисээр байтал засна гээд хайрын аргалын савын минь бүрлэгээд хайчихлаа хэмээн уцаарлав. Улаан хамарт өвгөн гялаан толгой тэмэгнэ уур тайхан хялам хийж аваад гарын үзүүрээр багж аач хомж хямгадалгүй гарчгүй лээ. Хөөй харуу бүрийд хайчих нь гэж эмгэн нь үүднээсээ хашгирахад буух цагаан хүүгээ хайхаар явъя гэсэн баясгалантай дуу намгүй морчинд цуурай татан хүнгнээд алс тэртээ замхарч одлоо. Буух цагаан хүүгээ хайхаар яваа өвгөний нэр лодон. Үүдэндээ хашгирч үлдсэн эмэгний нэр Заграйма. Хамар лодон Заграйма чагванц гэвэл хавьард танихгүй амьтан гэж үгүй. Чагванц ч юм. Чагванц сахил авсан учраас ингэж цоллуулсан байлгүй. Харин лодонгой ялгүй юмд уурлах дуртай. Уурлахаараа хамар нь час улаан болтлоо мэнчийдэг тул хамар лодон гэгдэжээ. Зүүн баруун айл өмнөх хойд усных нь гарын үзүүрт гуйх явдал тулгаравч түүний этгээд зангаас шиэргэнх нь бий. Шин амбан юу хэрэгтэй вэ? Нэрлэхэлгүй хэлгээ үздэй. Дуугүй л очиж нэхий. Хамар лодон энэ яваа наснда хийж сурсан ажил гэвэл ёрдоол мод. Хар багаасаа өргөсөн эцэг модчин лорайг дагаж өнөөдөр энэ жингийн тэргийг товшоод атга гурил олж долоон маргааш тэр айлын хэмхэрхий үүдийг засаж эвлүүлээд цагирах цус цаасан гүзээ олж мэрдэг байжээ. Авдар шүүгээ арал тэнхлэг аргалахын дайтай болоод ирэхтэн лорой өвгөн лодон хаяад хорвоо дуусчээ. Хэдийгээр эрийн цээлд хурч гал голомт залгсан ухаантай боловч ойл хөрөө цүүц харуулыг стооцвол лорой өвгөн тасархай бүрээс хэмхэрхий тоонч үлдээгээгүй тул мөн л тэнүүлж амьдралаа үргэлжлүүлжээ. Гэдсээ цатгах чадалгүй лодон бол гэр барьж гэрги авна гэдэг холын мөрөөдөл төдий. Сурсан жаахан гарын урн сайндаа орохгүй ч шаар тооцогдохгүй. Хавьд модчин гэвэл ганц хамар лодон болохоор арай чамаа амьдарч байлаа. Улаагчин гахай жилийн хавар лодон бүхэл шүүсний дөрвөлжин ширээ хийх албанд баригдаад хошуу яаманд тэвэр бүдүүн агруу зүсэж байтал Монголын засаг мандаж гэгэн туг нь хийсэж буй тухай зүрх донслогом сураг уламжлагдсан иржээ. Хошуундаа бол миний хэлсэн үг хууль хэмээн эрдэж явсан амбан ноён өдөр шөнийн хооронд бэлэг ухаан нь биеэс нь зайлж занг залангаа цуглуулан хөл болоход хамар лодон энэ үмэнийг ашиглан шөнөөр арилж өгчээ. Нэрэж бодлоггүй яаман дээр хошуу ардын засаг байгуулагдав. Хамар лодон харц хүний үр ядуу нүцгэн хүн тул 5 хамтай цоо шингээр 5-10 малын тэтгэмж олгоно гэж захиргаанаас тогтоожээ. Энэ сургаар лодон тавтар алдаж оргоод гүйчихмээр санагдав. Насныхаа талыг тэнэж өнгөрөөн санаагаараа айлдаж жолоогоороо гуйдан хангал задгаа явж сурсан хүн хааштай юуч хүн дээр гэдэс цадвал баян хэсэж тойрвол буян малтай ноцолд нь гэрээ хямгатна гэж хар ярьшиг хайрын бие аргамжуулахаа болий гэж бодож байв. Тэтгэмжийн эдвараа мал хар үүр арванд хуваарлагдсан ирээд хэд хонсон боловч хамар лодон асуусан чгүй аашаасан чгүй. Үүр арвны дарга түүнтэй уулзахад авахгүй гэж зөрүүдлээд ятгах гэхээр хамраа минчилгэж эхэлнэ. Сумаас бөөн дарга ирж авахгүй байж болохгүй. Засгийн газар байгуулагдсан нь нийгэм журмын сайн цаг эхэлж ядуу нүцгэн тэнүүлж амьдрал буцалтгүй эцэлсний тэмдэг мөн. Хуучин дуугаа дуулж мухар зам хөөвл
Шин сайн цагийн нүрийг гутаасан явдал болно шүү гэж тал талаас нь ятгаж гарахад хамар лодон дүлийн юм шиг тоохгүй өнгөрөв. Эцэст нь хошууны дарга өөрөө ирж уулзаад тэмдэглэлийн дэвтрээсээ нэг бадаг уншиж хідэн үг хэлв. Үг нь яаж эхэлж, яаж төгсснийг хамар лодон цээжлээгүй. Ямар ч гэсэн түүн шиг ядуу нүцгэн хүн хоосон цагаан цаас, ийм цаасан дээр шинэ сайхан зургийг амархан зурж болдог гэж ойлгов. Хүй, шинэ амбан зурагт дуртай ноён байна шүү. Ийм сайн амбан зур гэж байгаа юм чинь дуугуул зуръя. Би юу н аль дээрээс нэг зураг зуръя гэж бодсон юм. Гү тэгээд хаанаа зурах вүлээ? Алган дээрээ зурж болохгүй. Авдар байх хэрэгтэй. Авдар нь залан зангинд байдаг тийм агруу зандан байх ёстой. Авдрын нүүрэн дээр алтан луу тоглосон байх хэрэгтэй. Эгээл сүмийн баган дээр ороолцсон юм шиг. Гэр нь бас цоо шин бөмбөр цагаан. Цааз юмгүй байснаас хааш та юмтай байсан дээр юуг нь түүнийг авъя. Огөх хүний өрц таталтахгүй бол авах би алгаад хосгоос эмээх юу байх вэ? Хамар лодон эрэхгүй маа сайж аваад ялаархсан морь шиг толгой дохиж байлаа. Хүн шиг амьдрах хүсэл төрсөнд нь хошууны дарга баярлаад лодонгой юу хэрэгтэй байна? Нэрлэхэлгүй хэлж бай. Ардын засгийн газраас дэмжинэ гэж энэрэнгүү мишээжээ. Заац. Шин цагийн амбан бурхнаас өөрцгүй юм. Хороонд дуртайд нь бугуйг атгуулж, хошуунд дуртайд нь эрүү тэмтрүүлдэг юм байна гэж бодоод лодон хошуу даргын улмыг сөгдөн мөрөгчхмөр санагдана. Лодон ийхүү тэтгэмж хүртэх болов. Гэртээ боллоо, малтайч боллоо. Гагц алтан луу зурх авдар алга. Энэ баахан мялдсан годронгоор би юугаа хийнэв? Тэрний оронд нэг авдар өгч болохгүй нь юу? Ороор гэхээр шагааж, идэд гэхээр тамшаал байсан лодон авхаа хүрэхэд өгсөн нь харин багцсан мэт санагджээ. Шинэ амбан юу хэрэгтэй вэ? Нэрлэхэлгүй хэлж бай гэсэн. Дуугүй очоод ирье гэд явхаар шийдсэн ч хошуу яамны цэлийсэн том хаалгыг бодмогц хамаг биеийн ардс хийлээ. Ботож сурснараа үүр арванд очоод байдаг малыг чинь буцаая. Хэмхэр хийж хамаагүй авдраасаа илүүчилж өгнө үү гэж говшаад суулгахаа байлив. Тийм бэлэн авдар хаана байх вэ гэж 10-ны дарга уцаарлахад лодонгийн хамар час улаан болтол минчиж би тэгвэл та нарыг амбанд хэлнэ гэж өвчүүгээ дэлдэг шахжээ. Чухам амбанаас айсандаа юм уу? Лодон хөөр хийсэнд өөч юм уу? Юу ч гэсэн үүр арвнаас суманд, сумаас хошуунд мэдүүлжээ. Хэдхэн хоноод лодонгийн санаагаар 2 хэсэг төөз узаан агруу хавц ирэв. Энэ нь түүний хошуу яамнаас оргож босохдоо дутуу зүсэд хаясан агруу байсан учраас хагартал баярлав. Тэтгэмжээр өгөх гэж байсан усны тэргийчний оронд үлдээж болно биз гэж 10-ны дарга асуухад лодон тгий 10 газраас усаа дамнаж уусан ч амбан ноёнд гомдохгүй гэлээ. Хамар лодон өдөр шөнөгүй ноцолдож аятайхан авдар хийж авчээ. Хавьорд хялар дамбигаас өөр зураач байхгүй. Авдраа ширдэж лоо зуруулыг гэвэл түүнийг өрөх хэрэгтэй. Будгийн хайрцагт нь хуруу дүрснийг мэдээгүй бол тэрж тэнгэрийн аврал. Уруул цор байхад амархан. Хэрв с хижиг авсан бол урайд ирэх нь бүхэл зандраад гарахгүй нь бол заяа гэж мэд. Лодон дараагүй байтлаа дагж өв. Тэр бол ган гачиг болж намжил залан буян үйлдэж сүрэг адуугаар нартын гэгэнд өрлөг өргөөд жаахан сүм бариулах үеийн хэрэг юм. Лодон байшин барих албан татагдж дуусах үеэр хийх ажилгүй болжээ. Нэг өдөр дэмийг ивүүрч сүмийн улаан баган дээр алтан луу амилтал ороолдууж байсан зураач хялар дамбитэй тааралдав. Хөөрөг зөрүүлж тамхилж суухдаа дамби луу бол хормостын төрөл. Луутай ханилбал өөдөлж, гуутай ханилбал булагдана. Гэвч заяан дээр луутай таарлах хэсгээ хэн ч мэддэггүй гэж биширч гайхтлаа айлтжээ. Лодон чихэн чагнаж байвч нүдэн будгийн хайрцагдах алтан унтагнаас салахгүй хорхой хүрээд болдоггүй. Босохдоо хялар дамбигийн багантай ноцолдох зуур алтан унтагнаас натгаж яваад хэнэгчгүй явж одов. Хожим энэ нь жинхэнэ алт биш гэдгийг 8 ачнаас мэдэж эзэнд нь буцааж өгье гэж бодсон ч зориг хүрсэнгүй. Хачирхалтай нь хамар лодон хялар дамбигийн зурсантай яг адил алтан луутай зүүдэндээ хэд таарлаж бэлэг дэмбэрэл гэж бодоод
олзолсон жаахан алтан будгаараа зурулж авахыг санаархаад уджээ. Одоо ингэж сайхан амьдарч байгаа нь алтан луу зүүдэнд заяасных визээ. Хэрв алтан лууг гэртээ тоглоулбал энэ сайхан амьдрал улам баян тарган болж өөдлөөд мөнхийн эрүүл тогтох биш үү? Хамар лодон цулгуу авдраас ихаад дэн дунтай хэд хонов. Хаашаа бодсон ч хашин нэг шин нийгэм мууга тоочх нь алдар нэрээ. Ханы нүдэнд хавчуулсан цаасан бодлоо авч өвөртлөөд дамбитай уулзан гимээ тоочжээ. Алтан будаг чугалдаа тэрв, цайлхан лодон хөөр хидөө тэрв, хялар дамби хөд хөдөнээж хамрын тамхинасаа хэд татав. Тэгээд хаа байсан газраас хазагнан ирж авдрыг нэрээлж өгчээ. Уураг шар дэвсгэр дээр алтан луу галт бөмбөгөөр тоглож, үүлэн угалд дөрвөн үнцгийг чимээд онгалгалсан алхан хэ хөвөө дарна. Энэ нь лодонгийн санаж хүснээс хавьгүй илүү болж. Урд намжил залан гीच ийм гой цайхан авдар харагдаагүй тул хөл газар хөрөхгүй хөөрч ам хамхилгүй шагшаад хадаг самбайн дээр гүрэнд нэртэй ван хуалуу тамхи тавьж хялар дамбид талархаж бариад үдэж өглөө. Эв хамтын будаа гэдэг эддэг л хоол чих огтловч мэдэхгүй байх. Лодонгийн бөмбөр цагаан герт чимэг сүр нэмэгдэж луун хэтэ авдар нь шинэ амьдралын бэлэг тэмдэг болон хавь ойрыг дөргиожээ. Ирсэн бүгд хор хойтнууд атаат сэтгэлээр авдрын шинжээд барахгүй нийгэм журмын сайн сайхан ганц лодонгийн төвлөрсөн юм шиг сонжин шагшина. Энгих тосом лодон авдраа амтайгаа холбож өдрийн 13 зүлгэж арчаад хэн нэгэн дэггүй хөөхд хомсолж нясалбал хамраа минчилгэн бургасаар шавхуурдаж гаргадаг болжээ. Зүүн гэрийн мэнгтийн хүү саяхан салтаан онгорхоо өмднөөсөө гарч бие жижиг боловч хорлож түүвэх нь бэрх. Үдэж харахын завдалгүй алтан лууг нь хизээний мааж жамжина. Хамар лодон түүнийг адалж жигшээд дэлдэн чихийн урагдаж сунтал мушгин чирч гаргах бүхэл уйлж унжуулсаар аав ээжд наваачаад хэрүүл шуугаан тарихчудаа бий. Тиймээс мингэт хаяагаа дэрлсэн юм чин орхон чорый хүүхэ битгээл өнөө гайтай авдарт нь ойртдоо гэж хүүгийнхээ чихэнд хонх зүүдэг болжээ. Үеийн зарим найз нь лодонгийн дороод гарахдаа авдрын нэг ширвэж эзний нэг явраад манай хамрын гэр хөдөөдөө ёстойд яваажин болж дээ. Сайн эмээл агтны чимэг сайхан бүсгүй гэрийн чимэг гихчээр залуу чагванцаа хоймортой залхал дуутаж байна шүү гэж шоолно. Хамар лодон 30 хүргэж яваа залуу хэдэн жилийн өмнөөс овооны арын залуу чагванц заграа майтай явалдж ирсэн нь үнэн. Эрх чөлөөтэй цээж тэнүүн амьдрах болсон учраас заграа майгаа гэрийн чимгээр залхахыг хизээ язанаас хүсэж зүүдэлнэ. Хууль ёсоор ханилан суух санаатайгаа бултайлгсан удаа бийж залуу чагванц толгой сэгсрээд зөвшөөрсөнгүй. Заграа майг богтолж авсан хар хүн нь намжил залангийн сэтэртэй гүнд ногтгүй илгээд толгой даахгүй ялд унаж хошуу яамны шоронд ясаа тавьсан билээ. Бэлэвсэн хоцорсон залуу бүсгүйг өвчин ороогоод горьгүй болохоор нь зурхаач ламаас аврал гуйжээ. Нүглийн үр ай хавтрах уржтэй. Зүсээ ховлогвол өвчин эмгийг арилж болох юм байна гэж ламхаа айлцсан учраас залуу бүсгүй сахилын багшаар үсээ хосуулж тангар горгон сахил хүртээд чагванц болжээ. Нямаа сангийн бүрээ бичгүүрийг сонсон сан хүж үнэртэж сууйгээд овооны ард сан сүргийн айлтай хаяа дэрлэн буужээ. 6 сарын цамын хурал өвлийн адаг сарын нүгнээгээд чагванц сүмд ирж мөргөлхийн адис хүртээд буцах нь олон боловч ертөнцийн улаан тоосонд хэд булагдсандаа юм уу? Хамар лодон навтгар бор герт нь буух болгонд халуун өврөө нээж өгдөг байсан юм байж. Одоо шинэ амьдрал түүний дур сонирхлыг эрэхгүй татах болж лодонтой амьдралын жолоогоо хамтгахыг санаарсан боловч мянган он уламжлаад ирсэн хар шарын мухар бишрэл түүний оюун санааг давхар ороосон тул үнэн худалж гисэн ам тангаргаасаа няцах зориггүй юу ч гэсэн 10 жил хүч зул өргөж байгаад болъё гэд шийджээ. Амын авсан хамар лодонч 10 жил хүлээхээр болж луун хэтэ авдраа хумхын тоос суулгалгүй зүлгэж арчин хамгаалж явснаар барахгүй. Заграамаата хоосон авдрын төлхөр атгуулна гэж үү гэж бодоод эдэж өмсгөө нарийж гидсээ хэмжиж байгаад хөх торгон дээл ягаан чисчүү бүс булгаар гутал
Ногоон дурдан альчуургээд авдраа бишгүй ямаар дүүрэглээ. Он эцэгт дуртай эсхийг мэдэхгүй. Хэрглэж магадгүйгээд сайхан үнэртэйгээс нь 2 хайрцгийг худалдан авч авдрынхаа ёроолд дарав. Удаан хүлээсэн 10 жил өнгөрөв. Энэ хооронд хөлсгөө шудрах завгүй явсан хамрал одон бишгүй хөрөнгөжж зарлаг барилга дааж их гараар хөдөлдөг болоод шинэ амьдралын минь замд гэгэн сар болохгүй ч гэрэлт мөрөө үлдээх нь заграамаа юм гээд хормоо намбтай хийхээр шийдэж адуучин Аравжаагийн жороо саарлыг сумын даргын мөнгөн имээлтэй зээлж бэрийн унлаг болгохоор болж жавзмаа хөгшнөөр тэрлэг эсгүүлж бадмаа бэргнээр боорцог хариулан хорлоо үгнийг тэргүүн даамлаар ураад завгүй гэв. 10 жил яаж ийгээд өнгөрсөн боловч 10 хоног өнгөрч өгөхгүй лодон заваан. Гойн би хос болж голомтынх нь үүдэнд бүсгүйхэн дом байна гэдэг шин цаг ирээгүй бол лодонгийн зүүдэнд жормгүй явдлаа. Тиймээс энэ сайхан мөчийг хамар лодон хуруу даран хүлээхгүй ч яахав, хоног тоолон сагахгүй ч яахав. Гэвч яарвал даарна. Энэ сайхан мөчийг дээрээс ирсэн нэг бичиг зэрэглэмэт сарниулж хамар лодон залуу чавганц хоёрыг хийгээр хөөрүүлж хөөсөр бойлжуулна гэж хэн санахав. Эв хамтяас өнөө маргаашгүй биелэгт бол улс даяар өсрөнгүү давших хэрэгтэй гэж хоршооны тэр хөдөлгөөн гарав. Хэдий чадалтай бол төдий гаргаж юу хэрэгтэй бол түүнийг авах нь давшингуй ёс. 8 жил залан эс тооцвол бүгд зөвшөөрөх байх. Ямар ч байсан хувийн амьдралаа төхнүүлэе гэвч лодонд ам нэх зүрх биивэлүү. Үүрийн дарга өрх болгоноор хэсэж борцтой айлаас борц, гурилтай айлын хүүдийг гөвүүлж, энэ айлын сайлын шанах тэр айлын дэвэр цоглуулан хоршооны санд гуанз нээхэр болжээ. Гал тогооны ажилд лодон барахтай. Хэдийнээс айлын тогоо өнгөж ирсэн хүн. Гэр тэрэгтэй болсноосоо хойш арга буюу хоол хош хийхээр оролцсон боловч олигтой амт оруулсан нь ёр тоотой. Эв хамтын будаа гэдэг эддэг л хоол. Чих огтловч мэдэхгүй байх. Үргэлж бэлэн будаа эднэ гэдэг чинь ийм цаг ирээгүй бол надад хаанаас олдох вүлээ гэд хамар лодон сургаар нь хөөрч эхлэв. 3 хот 4 усных нэг л өдөр овоон дээр цугларан буудалж асгасан аргал шиг баарцаглав. Хүн уймж хүлэг үүрсээд хөл болоход лодон ертөнцийн хүн болж авааснаас хойш ийм их хөл хөгжөөн үзээгүй тул гэрээ баримгц ийш тийшээ дэрвэж нүд хужирлана. Үүр арамнаас өчигдөр томилсон хориод тэрэг хөсөг шарын хүзүүг сунтал уул хайрхнаар зүтгүүлж явсаар хоосон буцаж ирэв. Аргаа барсан үүрийн дарга айлуудын илүү гарсан тоогоог цоглуулж эдтэй бяртай залуусаар бяц дэвсүүлж ган хайлуулах зууханд хүргэж байлаа. Гуанцтай болсон юм чингээд лодон байсан ганц гуйлан хайваа аваачиж өгтөл ширэн биш бол авахгүй гэд буцаажээ. Нохот хуцаж нэг нэгнээ барихад хүрч эмс хүүхэд өөд харахын аргагүй болоод байв. Сумаас хүм томлон ирүүлж залуусыг дайчлан нохой алж эхлэв. Хэн олныг ална түүнд шан өгнө гэхийг сонсоод лодон ч ойлоо авч өрхний оосроо тайлан бүслээд гарсан боловч зуудаг нохойд бариулах шахав. Хамраа яаж ч минчилгсэн ч нохой алах чадалгүй хүн хиндэ гомдхов. Тэр жавзмаа хөгшний шүдгүү нохой гэрээхэн ардугаа гинт толж үзв. Зуудгийн чадахгүй бол зуудгүйг нь. Одоо ч нэг шан хүртэндэ. Жавзмаа хөгшин гуйж мөрөгсөн ч нүүр өгөхгүй юм шүү. Тэднийхийг чиглэн явтал хатсан бяслаг хэмэл зогсон мэнгтийн хүүтэй үүдэн дээр нь таарчглаа. Хоёул шивэр авирхийн зөвшөлдсөд хүчээ нийлүүлж шангаа хуваахаар болов. Мэнгтийн хүү бяслагаараа хөгшин нохойг хуурч угаад хүзүүнд нь олз уймагц лодон хар тэнхээгээр чирлээ. Орхины оосор нь үжирсэндээ юм уу тасарч лодон лаг хийтэл газар суулгав. Босож амжаагүй байхад нь ярдаг нь хөдөлсөн нохой дайрч ирээд хонгийн зуужээ. Зөнөж шүдэн унаж гүйцэндээ болж өмднийхэн шуумгийг хүү татаж шүлсцэн боловч махан сүрхийг эмтсэнгүй. Мэнгтийн хүү 10 хүрсэн ч сүр бадруулж тэрхэн зур аа гэж дуу тавиад орох газраа олж ядав. Лодон мөлхөж босмогц мэнгтийн хүүг шүүрч аваад годхийн зүхтаалаа. Хэдэн гэрийг сүлжингүйхэд нохой араас нь нэгсээр. Онгойсон үүд таарлдмагц лодон мэнгтийн хүүтэй багтаж ядан шургав. Нохойн аюулаас дөнгөж мултраад хамар лодон түгших зүрхээ даран байж гэр доторхыг ажиглавал
Зуухны үүдэнд залуу чагванц нь бунжигнэж ирээд цай чанаж байв. Тогоо дүүрэн даргих хөх цайны үнэрс ингэнэхэд Хамрал удангийн гэдэс хоржигноод зэгсэн шиг цайлахаар шуудрав. Золигч нь мөн морьтой байна да гэж залуу чагванц шоолоход нохойд хөөгдөөгвөл цайн дээр ч буухгүй л дээ гэд Хамрал удан урагцсан шуумга хормоогоороо таглав. Хөх цайг нь хөлөртөл ууж суух зуур чагванцынхаа ширмэн тоогоог хараад Хамрал удан гэнэт сэхээрв. Нохой олж шан хүртэж чадахгүй ч тогоогч нүүр олж чадлагүй дээ. Чагванцын тогоо сүр хийчим лав 100 шатааж хүрэх байх. Хамрал удан энэ тогоогоо над өгч гэж хээгүү гуйтал залуу чагванц гайхан "Гээгүй" гэж толгой сэгсрэв. Маргаашнаас гуанзан тооллох юм чинь энэ муу тогоогоор юугаа хийнв гэд лодон хамраа минчилэхэд "Байг цаашаа чи ямар мэдэхгүйш би хоол идэхгүй ч цайнаасаа салж чадахгүй" гэж чагванц дурамжхан бовтнов. Тийм л дээ. Чагванц хүний хамаг эрдэм цайг үзэлэх шүү дээ. Бас нэгэн шан хүртэх завшаанаа ингээд алдах уу? Ингийнхөө би гуйлан хайваараа тогоогч сольж явъя. Миний хайвд гайгүй цай чанж болно шүү. Чагванц хариу дуугарсангүй. Удаж толгоо дохилоо. Лодон хагартлаа баярлж үсэрч босоод тогоог суглан авав. Ийм том тогоогоор юу хийх юм бэ гэж залуу чагванц сонжин асуухад лодон хизээний үүдээр гарчихсан шан хүртэн гэсэн дуу гэрт хоцров. Бүтэн тогоо авдгүйг зам зураа санаад Хамрал лодон тогоогоо шидэж хар хүчээрээ дэвссэн ч уул нь өвцнөөс биш тогоо хагарсангүй. Мингтийн хүү хүрзэн чинээ чулуу дааждан авчираад тогооны хүүсэн дээр буулгав. Нас балчирч ухаан хийцүү. Ширмэн тогоо хагарахад лодон маа сайж нээгээд хөөтөн түүж хормойлоод гүйж одов. Харамсалтай нь тэд эрхий хуруугаа гозойлгосон ч хумсын төдий шан өгсөнгүй. Лодон толгоогоо ганцаглаад буцаж ирэхэд луухэтийн авдрын гуанзанд хэрглэхээр тэрэг авчираад хүлээж байв. Нулимс бөмбөрг шахсан ч чавганцтайгаа сууж хоолно гэж бодоод лодонгийн баярлсан царай цэлмэж өгч явууллаа. Шин цагийн газар хэлбэл хийдгэл юм байна. Маргааш өглөө нь хоолны дум бүрээ уул ус баястал дөнгөллээ. Лодон гэрийн босог алхамгц нэгнүүд нь залуу чавганц дээр нөгөөнүүд нь луун хэтийн авдар дээрээ туслаа. Өглөөний хоол амттай санагдсан ч эв хамтын нийгэмд ховийн хогшил хэрэггүй ч ховийн бүсгүй хэрэгтэй байлгүй. Өдөр судар үзэж явгаад энэ жилдээ баталгаагаа авах уу да гэсэн Заграамагийнх нь халуун шивнээ Хамрал лодон гуйраана. Залуу чавганцтайгаа өдөр бүр шивнэн ярих боломжтой болсон нь лодонд жаргалтай санагдсан боловч луун хэтийн авдар нь олны хөлд талхигдахыг үзээд зүрх нь чим хийн. 100-нд наалцсан хавцсан түлэгж мэднэгээд лодон хамраа минчилэхэд залуу чавганц нь түүнийг яварч инг тэг гэв. Лодон гуанзны даамалд гурлийн авдраа 100 тогооноос холдуулаач. Халуунд чийхтэй гурил гашилж мэднэ гэж зөвлөхөд авдрыг 100-наас зайлуулв. Хамаг эмтэн авдар дээр шөл ус гойжуулж халтар болгож байгааг үзээд Хамрал лодон өсөрч очиод алгачмаар болоход чагванц нь ханцуйж яваад инг тэг гэж шивнэв. Хамрал лодон даамалд гурлийн авдраа ёрог давгаар бүтээж байвал дээр дээ. Тос тортогт өвчний нян хурдаг юм. Энэ олон эмтэн өвдөж хавдвал амаргүй шүү гэж сануулхад авдар дээр нь сонингийн цаас дэвсдэг болжээ. Хэдий тийм боловч хэдхэн хоногт чийхтэйгэрт авдрынх нарын хавц гажиж ангаажээ. Хамрал лодон сандран чавганцтайгаа зөвлөхөд түүнд ч арга олдсонгүй. Үүр аравнаас эв хамт ёсыг дээдэлдэг лодон химэн олон удаа сайшааж магтжээ. Гэвч шөндөл болж хүний хөл татрах цагт Хамрал лодон шингэн будаа шингэсний дараах зовлон эдлэн нойр алдан хэвтэхтэй эв хамтын нийгэм маргааш ирчихнэ. Ийм сайхан нийгэм юм чинь миний муу авдраар юу ийхв? Лав хэрэггүй юм гээд гаргаж хаях байх та. Эв хамтын нийгмийн үүдний гадна хоцорхороо намжил залан харин авч мэдэн шүү. Түүнээс л өмнө амжий гэсэн бодолд мунхардгийг хэнч мэдсэнгүй. Гомдлгүй. Ийм салхи эргээд 2 жил үлээсэн ч болно.
Гол харалж нойр алдсан тийм нэг шөнө хамрал одон орвон хөрвөн тэсгэл алдрахта жаахан эд хим эргүүлэх санаатай чавганцыг сэмчээглэв. Жаахан яваад санаатай санаандгүй зам гажиж гуанзны цонхоор шагаажээ. Шагаах тусам саламгүй болж өнгөө алдсан авдар нь түүнийг гомдолтой ширтэж байх шиг санагдаад тэсгэлгүй хамран шархирч доогол нь нулимс унгаажээ. Эсэн бусын бодож ийш тийш ажаад шилгүү цонхоор багтаж ядан шургав. Гарт таарч нүдэнд өрцнөөс шанагөлөгдөг хадааснаас суглан заазуурын мөрөөр алах болгож авдрынхаа гажсан хавцыг хатаад аягны ачуур хийсэн ам даавууг нь шүүрэн авч нүрийг арчиж гарчээ. Утаанд хагсан алтан луун нүдээ бүлтэл зүүлэн тоосонд дарагдсан алхан хэн улаан цагаанаа хялбуулахад хамрал одон маасааж баясаад үүр ман хайхыг ч мэдсэнгүй. Хөлс чихруулан зүлгэж байтал гэнэт үсттэй харгаар түүнийг заамдж аваад дайвалцтал докторов. Зог тусаад толгой өргөвөл гуанзны даамал хитэн тогоочтойгоо түүнийг бүсэлж авлаа. Тэд галын шилээвэр хайч хосхуур барьсныг үзвэл эвгүй юм болох шинжтэй. Хамар чи тогтой хүн байж ийм ичхүүргүй хэрэг үйлдэнэ гинэ. Өлссөн бол бидэнд хэлнэ үсттэй гэж даамал нүд үзүүрлэхэд хамрал отон сандраад гүйгүйгүү миний цадгаланг тэнгэр батлна гэж булхайцав. Далдлавч далчин ил харанхуй шөнөөр гуанзанд ороод юу хийх гэсэн юм? Бэд бол хялар дамби биш шүү. Би юу ч хулгайлаагүй шүү. Үнэхээр би авдраас гурил хулгайлах гэсэн чинь үнэн бидтэй. Лодон хахах шахав. Авдраа арчсан гэвэл эв хамтынхныг эсэргүүцсэн болно. 8 жил залан гуанзны гантай уснаас цангаагаа гаргаад усанд хор хийж эв хамтчлахыг эсэргүүцлээ гэж хил ам гараад 2 хон хонж байна. Хулгайч нэр зөөсөн ч эв хамтчлахыг эсэргүүцсэн ялдунснаас дээр лодон ялахгүй гэмийн олонд тараасан хялар дамбид хорсон. Эртхэн харайгуудээ өөртөө гомдлоо. Хорссон ч гомдсон ч үүрхэл хэрэгтэй болов. Би өлсөд тиссэнгүй гэж лодон доогуур харж дорой дуугарав. Хормхон зур хар гурилын мантуу 2-3 түүхий төмс гартанд бариулж саргар юмсраацсан 3 цагаан туг энгэрт нь хатгалаа. Гуанзны даамалд бас даамлын зовлон бий. Ойрд хамж цуглуулсан жаахан хүнс нь дуусах тийшээ хандаад түүнийг сандрагжээ. Дээшээ мэдүүлвэл эв хамтын үйлсэд ярьч нэмхээс биш сулруулж яасан ч болохгүй. Эв хамт ёсонд итгэл алдвал аюултай. Аргагүйдээ жингийн зүг баг-багаар дарж өтөгнийг шингэн болгосоор цадах байдахвай үл дарахгүй хэмжээнд хүрв. Олны анхаарлыг лодонд хандуулж байгаад хил амыг дарна гэдэг бас нэг арга. Хамрал одон чичирч бүхийсөөр гадаа үүдний тушаа гонсойж зогсдол хоолны дунд дүнлээ. Илээ минь. Горвон хот дөрвөн усны хахам дууттай ямар нүрээр явуулсан да гэж бодоход лодонгийн хамаг биеийн хүүтэн хөлсж яхарч балтгсан бол шоргоолжны нүхээрч шурагчмаар санагдана. Хамар лодонг бөөнхөн тойрч хохоороход нүүр царай нийлхийв. Хүүе энэ хамар чинь сурмгай хулгайч байсан байж шүү дээ гэж хэнийг нь халбалзан дэрвэлзэх цагаан тугийг заана. Даанч тийм байхаа. Ойрд юрд цадаагүй шүү. Байдаг юмыг хамар минь хулгайлчихсан юм чинь. Өөрөө хурцнээр барахгүй чагванцтай хэдийг зөөсөн бол. Чагванц. Залуу чагванц одоо л бүүзэгдээсэ. Хөх цайндаа хөлрөөд хоол идэхээ мартаж эсвэл урд чинь ханиад хурч яолоод хэвтэж байгаасаа гэж хамар лодон дотроо залбирна. Гэвч түүний хясал нь хясаж зориуд мууг нь малтаж мухрын төөлөх гэсэн юм шиг яг энэ үед залуу чагванц хүрээд иржээ. Заграймаа түүний өмнө удтал гөлөрт зогсноо. Алгаараа нүрээ дараад уйлж майсаар буцажгүй илээ. Лодон нүрээ барж гүйцээд төмөр хайлуулах зууханд хагас сар галч хийх торгуул унжээ. Үүлээ үзэн лодон зовлонгоо тоочих газаргүй тул залуу чагванц дээр очив. Ламаа. Заграа маань цайчгүй царайч хуухтаад ширэн нүрээр манай босхийг алах уу? Ширээ татсан чинь дээргүй юу? Гэд зөрүү харав. Би тийм биш гэж хамар лодон гээртэл байг цаашаа миний нүгэл багдаагүй чи бас нэмэх нү харлаг юм өнөөдрөөс хойш ер нь
ховиалхой гэд шалаа шуурдаж эхлэв. ертөнц дээр нүүрэл хэрэгтэй юм байна. Нэрээ алдвал ёстой баларч ханилсан эмч салж явдаг юм байна гэж Лодон харж явахдаа боджээ. Хаал үзэж ханиа алдсан хамар Лодон ч яах вэ? Хааштай дуугүй ноомоо амьдрсаар. Харин өнөө сөрхий хээ горидлого бэлэг дэмбэрлийн дунд шандуурч авсан эв хамтын салхи 2 сар боллгүй хийн гарсан толмын хөөрөг шиг аяанда шалчиж гаяагүй сүр салцсан хөөрхий дуун дунд зуухны буйр дутуу хайлсан хүдрийн баасаар дурсгал үлдээж арилв. Болдгсон бол дээсээр осрлоод үлдээгсэн. Ванц тарсан чимээгээр Лодон эв хамт ёсыг мөрөөдөх завгүй шууд авдраа тээж гэртээ авчирчээ. Хошуу сумын дарга түүнтэй уулзаж төлбөр төлөх тухай санал асуухад хамар Лодон гомдлгүй ийм салхи эргээд 2 жил үлээсэн ч болно гэд эрсэн цочноо энэхийн аргагүй ойлгохын ч аргагүй болгожээ. Гэвч энэ бол хамар Лодонгийн үнэн сэтгэлийн үг. Эв хамт нийгмийг хинч үзээгүй тул хазгай мөрийг ишихгүй гэж хэн батлах юм? Тэр анх модны ажил сурахдаа тэнхлэг хийх гээд шилээвэр болгосныг бодвол эн чин хавгүй хожоотой авдрын шир энд тэндээ ховхорч алтан луу нуруугаараа тасарсан ч гайгүй л хэрэг. Авдраа олоод чагван цаа санав. Зөвөө олж зүгээ гаргасны минь заграамаа чихтэй бол сонссон байх. Сайн Лодонгоо муу Лодон гэж хардаж өвгнөө муухай гомдолоодоо гэд амны ахиас буцахгүй. Нүүрний арс зузаанаараа би төрүүлж очихоо. Хэдэн сайхан үг сонсвол хуучин найр сэргэж юу магад гэж бодоод Лодон авдрынхаа ёроолоос ногоон торгон альчуур суугалж өвөртлөөд шар бүрийгээс өмнө овооны арыг чиглэлээ. Залуу чагунц түүнийг үзээд хялав зэхэв гээгүйч нүүр өгсөнгүй. Жигжуг инээсээр хамар Лодонтой биш харин хорлоо өвгний хөлсөлсөн хэлгийн хонжинтой сүрхий ярина. Ханзархай гутлыг чинь оёо тавьчихсан. Ирж авахгүй яагав? Би чамайг зөндөө харлаа шүү. Би ч яах вэ? Өнөө хідэн хонио гэж чагунц битүү үгээр хэлгийн хонжныг баярлуулж аяг дүүрэн өрөм хурууд хийж өгөөд харин Лодонгийн гидсийг хоосон цайгаар цайлав. Урд заграамаагийн онгохонч сайхан байсан. Одоо энэ хинч муухай болжээ. Лодон хагас аяг цайг толгороо цасж орхиод ханцуу сэжин гарч явлаа. Түүнээс хойш чагунцыг зөнд нь хаяж овооны арууд хавьдсангүй намар болгов. Лодонд Лодонгийн бодол байхад чагунцд бас чагунцын ааш бий. Өөрийн муудаа нэрээ хөдчөхөд надтай сөргөлдөөд юу хийх вэ? Хүрээд ирвэл би цаашаа гихгүй, эрэхгүй гэвэл лав наашаа гихгүй. Чамтай чамгүй надад эмтэрч хорох зүйл нээгч үгүй гэж заграамаа хэлсэндээ хурч өвлийг өнгөрөөжээ. Залуу чагунц хэлгийн хончинтой тэгж саамширсан нь ердөө хэдэн хонио алдхаас болгоомжилсан хэрэг гэдгийг Лодон хизээ хойно мэдээд тавтаргүй хаашилсандаа их гэмшжээ. Хэдэн жилийн өмнөсөн бол бурууга хүлээгээд очихоос буцахгүй байлаа. Гэтэл хялар дамбид бурууга хүлээж хулгайч нэр зүүсэндээ тэр зүрхэндээ шар ус хуруулад хааштай очихгүй нээр гэж бодсоор зуныг хүргэв. Морин дил дээр яарч явна. Одоо л нэг болох гэж байна. Нэгдэл байгуулагдаад хэдэн жил болов. Чагун цаасаа хөнд ирсэн Лодон будг нь ховхорсон авдраа шинтгэх бодлогүй өнгийн гартал зүйлэх хайж болжээ. Түүний мөрөөдөл авдрын нүүртэйгээ адил энд тэндгүй ховхорч эмтэрсэн бол л да. Өөртөө уурлан чагунцад хорсон. Ажиглаад байвал аавын хамар мөрий чагунц яалаа гэж надтай сэтгэл нийлхэв дээ. Лодонгийн хураас нь жаахан буян илүүдээ гарсандаа чамайг тэжээх үү? Ер нь гарынхаа ураар чагунцаас хавьгүй өөдтэй өнгөтэй амьдрч чадна. Хэдэн хониороо баяжна гэж хэлгийн хончин долгонохгүй л. Гэмгвэ. Лодон сортоотой явж чагунцын атааг буцалгая. Түүнээс хойш Лодон нийтийнч бай, хувийнч байг модтой ноцолдоод махардаг боловч зан нь улам бүр сонин жаахан сэвэлзэж сэртэлзэх дуртай болжээ. Хан шөнгөрч мал цадаад жавзмаа хөгшин арх нэрх гэж хаагсаж гайдсан бүр харийг минь юм болгож өгнө үү гэд Лодон гэртээ өрөв. Хураг тугуулгаж мөнгөн сар түүнд бэлэн цайнаас өөр юм өгөөгүй ч нэг хэм сансангүй.
Надад яасан гэж урд голын ус уржинэн жилийн шаараа өгч байгаа юм бэ? Чи намайг урьснаас биш би чамайг гуйгаагүй боль цаашаа гэж лодон хамраа минчилгэж аваад хөгшнийг гарах хооронд бүрхээрийн салгасан хിവэр арилаад өгчээ. Гэртээ ирээд бориу ах амхиж хамжаагүй байтал багаас хүн ирүүлж нэгдэл дээр модны ажилтай гэсэн хэл өгчээ. Лодон маасаа итлийнэв. Хамар лодон одоо л нэг хөрөнгөжих цаг болж дээ. Сумын дарга тэр нэгдлийн дарга гэж дуудаж тасахгүй үргэлж буруу дуудана. Сумын дарга хүртэл намайг тоож байгааг харахгүй юу? Өөрийн дарга багийн даргыг тэр ингэж дууддаг. Өөрийн дарга сандарсныг үзвэл лав чухал ажил байх. Эргийн шүүс тавьдаг дөрвөлжин ширээ хийлэх гэж байгаа юм болов? Яамны ноён байшин бариулах юм болов гэж бодмогц хөлн хөнгөрч багжны хайрцгаа үрээд гарч одлоо. Замдаа тэрэг хөтлж яваа танихгүй жаалхүүтэй тааралдаж багжаа гуйж тавив. Шар өхрийн гэлдэрхийг даган алхаж байтал ногоо хөөсөн хонио дарж яваа хэлгийн хончонтой халз тааралдлаа. Хамар лодон цочсондоо тэргийг онхолттол өсөрч гараад лаг хийтэл завилжээ. Хамраа хаа хүрэх нү? Намайг сумын дарга урьсан тул найранд очиж явна. Өчигдөр үүрийн дарга урьж өнөөдөр сумын дарга хүүгээ тэрэг хөтлүүлээд явуулж очихоос биш. Лодон ингэж худлаа ярьсан ч ичиж зовсонгүй харин ч баярлжээ. Энэ үгийг хэлгийн хончин чагунцын чихэнд хөргөвөл тэр яаж атаархах бол бараг хан мөргөж өгөх байхаа. Нэгдэл дээр хэд хонох зуур албаны өрөөнд ярилцах дуу гарвал лодон гардхаа хаяад цонхон доор нь очиж чих тавина. Гэвч тэр бүр учрыг ойлгож тогтоож авахгүй. 10-аад хоногт зөвхөн морин дил дээр яарч явна. Одоо л нэг болох гэж байна гэсэн үгийг хагас тотуу цээжилсэн нь яамай. Лодон нэгдлийн дараагад эрдмээ гайхуулж нүүр тал олох гэж хэрэггүй гисээр байтал орны дөрвөн талд хашлах хийж өгчээ. Нэгдлийн дарга хөмсгөө зангидан түүнийг буцаахад намайг ядраахаас болгоомжилж бусдаас мөн чөлөө өглөө химээн баярлсныг яана. Хэлгийн хончин чагунцтай уулзаагүй сургалж мэдээд хамар лодон шар бүрийгээр тэднийд очив. За хамрах хэд хоногоор нэгдэл дээр саатаад найр сайхан уу? Хэлэх юу ах вэ? Өдөр бүр шөлттэй хоол сумын дарга өөрийн дарга бид гурав ярилцаад. Юу гэж хөө? Морин дил дээр яарч явна. Одоо л нэг болох гэж байна да. Юу болно гинэ? Чухам юу болохыг лодон мэдэхгүй тул тий морин дил дээр юу ч гэсэн чагунц хэлгийн улсууд хэцүүгэндэ гэж айлдаад санд минт жилиж оджээ. Энэ нь нэрээ тус болж хэлгийн хончныг тэр даруй овооны ароод гүйлгэжээ. Ухай болж байна. Муу чагунц сүнсээ зайлтлааж байна да. Айгуудвал элээ яадаг блэ арга байна уу? Хамар миндэ гэд авралгүй хар ирж мэдэн шүү. Лодон авралгүй хүнээ гаран орон харж л байлаа. Гэвч нүдээ чилтэл ширтсэн ч чагунцгийн бараа алга. Нохой долоо монж суйртай юм а гэд улам шарлахаж улам илүү айлх арга сэтгэхийг бодсон боловч хөлдүү тархиа шавхаад өчнөө жил болжээ. Эд чинь яана гэвэл тэгж тэнгэрт гарахаас ч боцохгүй улс байна. Зуны сүүлч намрын ихээр лодон баг дээр хадлангийн тэрэг хөсөг сэлбэж байтал хоршоогоор хиссэн бор хүү бяцхан жанжин нарыг тээсэн ногоо машин жаахан сүмд хувьсгал хийхээр ирсэн тухай сонин сураг дуулгав. Бор хүү гарал угсаа барагтай тул ажиж сургалыг хийсэнгүй өмөнөөс өмнө амжиж буцжээ. Урд лодон хагас шөний нойроо хугсалж хоол унд хийж хуурчаар жанжин мордуулдаг байсан билээ. Гэрэл туссан гэгээ магнаа хэвтэ барсын хар хөмсөг намрын мойлнууд начин шонхрын сормоос барсын толгойн арсыг хөлдөө өшгөлж тогсын сүүлний өдийг тэргүүндээ хатгаж махан дотор мяндсан хуйг мөнгөн дуулга совдон хуйг одоогийн жанжин бас л ийм байх та. Ятхад өргөн чих мөрөө дэрэлж өндөр мөч өвдгөөс илүүцсэн заан шиг том биетэй байх ёстой. Хүнд төмөр илдийг хүдэр гартаа барьж хүлгийн зүг очиж хөмөлдрөг жолоо сугсраад авлаа. Төмөр зуузаа янгинуулж дөрөөн дээрээ тав хийж давшин дээрээ шив хийж одоогийн жанжин төмөр илдэггүй ч гам буутай байлгүй.
Машинда давхийн сууж мөнч жавхаатай байх та. Бас тэгээд бяцхан гиншүү. Богд Чингис 7 настай дайнд мордож, Гунан Улаанбаатар мангасыг дарахад 3 настай байсан. Жанжиныг бяцхан гэж басаад яхав. Ялангуяа ногоо машинтай жанжиныг. Лодон бодох тусам жанжинтай шадралах заяагүй гэж борхүүгийн хохийг дуудаж цагаалдаж болохгүй гэж бие бэлдэнэ. Одоо нүдэ нээхгүй бол хизээ нэхв. Лодон хийж байсан ажлаа хаяад хамаг тэнхээгээр сүмөд гүйхтэй тайлж хайсан тэрэлгээ өмсгөөч марджээ. Лодон сүмд ойрттол ганжирын оронд хатгсан шар үсгтэй улаан туг урин даллсанд хар хурдаараа гүйн очив. Сүмийн хүрээг тоос тортог утаамай залгиж цугласан олон барва гიშгэлээд байсан тул Лодон өлмий дээр яаж ч өндөлзөд дотор юу болж байгааг олж үзсэнгүй. Хамраа минчийлгэн хөмхий зууж хар хүчээрээ олны дундор шургасаар арай гэж додогшоо орлоо. Нэг жаалын нүцгэн хөлийг бяцартал гიშгэж ээрүүлсэн ч эргэж харсангүй. Мөрөө цавчуулж толгойн салсан үүдний махранз хагархай хэнгэрэг дэрлэж унаад шагжаа мөний гэгээн дүр дугны сарвчанд боомлогджээ. Шогол судар номд галавалцаад хүжийн үнэртэй хөх утаа огторг үед бүргэлнэ. Судар ном дээр гიშгэж хэлэнц нүгэл үйлдэхгүй гэж олны дундуур шахалдахдаа доорхоо байн харна. Өвч бие цул ногоон хувцтай бугулгандаа улаан туг зүүсэн намхан хархуу эндэр дээр сүр намтай гарч ирээд тохоогоо хүртэл шуусан гараа савчин байж нэг юм хашгирна. Олон хүн бархиран балбаж хэмхлэх дуу үргэлжилж ямар нэг ном тавьж байгааг Лодон чих байгаад олд сонссонгүй. Бяцхан жанжныг урд сормуустай харнууд дэлтэн чихээр нь танив. Шин цагийн жанжин гэж мөнч хэцүү. Галбыг эзэлсэн шагжаа мундч халтахыг бодвол хурамстаас бууж ирсэн байлгүй. Хүнд төмөр элдэггүй ч бугулгандаа зүүсэн улаан туган лав номын үсгтэй сахиус байх. Гэрэл ойсон толтой шилээр барсын хөмсгөө дарж энгэрдэхгүйда бурхан суулгасан юм болов уу? Лодон эрхгүй хайж зугтыг хийснэ. Би шагжаа мууны хүү биш. Ядахта холын саднын биш тул гайгүй үз гэж бодов. Бяцхан жанжин улаан дэвтрээ өргөөд чөтгөр шолмыг чирч гаргая, цохиж унгая, шүүрдэж арилгая гэж хашгиртал олон түмэн дагаж орилно. Чих дүлийрэм хашгираан дунд лам нарыг эндэр дээр гарган тонгойлголоо. Шовгор цаасан малгай толгойдоо суваргалсан нь жаахан сүмийн гээгэн байв. Номын самбар хүзүүнээсээ дүүжилсэн нь даалам шив. Дараах нь хохимо тэргүүтээ цамын баг зүүсэн тул Лодон таньсангүй. Олон чөтгөрийн дунд залуу чагванц тонгоож бүг олж үзлээ. Хөөхий заграамаа хүзүүнээсээ хонх дамар дүүжлээд дагжин чичирнэ. Лодонгийн улаан хамар дорхноо минчив. Болж дээ. Ашгүй юу сайн юм бэ? Чамд бас ийм цаг ирдэг байх нэ. Чи миний мог үдсэн дээ. Маргааш би чамайг ямар ширэн нүрээр миний босхийг алхаав. Ширээ татсан нь дээргүй юу гэж хараанда. Заграамаад талмантуу тахилын байлан хоёр атгуулад горуулчин цагаан туг энгэрт нь хатсан болдоо гэж Лодон бодов. Бяцхан жанжин гэгээн ламхайг хүзүүгэн сунтал дарж явна. Эд чинь яана гэвэл тэгж тэнгэрт гарахаас ч буцдгүй болсвай. Лодон хүзүү тухай тэмтрээд өөрийн мэдлэгөө ухарч хоёр хүний ар зогслоо. Гэвч шүүрдэж цохохын үзмээр санагдах тул тэсгэлгүй хүзүүгээ сунгаж олны дээгүр өлийн. Чухам яаж шүүрддэг юм бол? Баргийн шүүр эднийг хөдөлгөж чадахгүй дээ. Ялангуяа том гидстэй гэгээн бүх явсан даалмыг. Чухам гар буугаар буудаж унагадаг юм болов уу? Мотор цохиж унагадаг юм болов уу? Унагахын ч унгана л да. Бяцхан жанжны уйлсан энэ юм чинь хэн битгий гэж чадах вэ? Сүмийн ариун яндар дээр шагжаа мөний гэгээнүүдэнд орол битгий цус нүжтэй холиосаа. Нүгэл хурааж үүлийн үрээ тарихгүйн тулд чагамцыг зохиж унгах үед нүдэ анж намжлий гэж бодов. Хэлгийн хончин хоёр халаасаа түнтийлгсээр Лодонгийн хажуугаар амцөлөн гарахтаа хангэр жингэр хийлгэн хідэн мөнгөн зоос унахчав. Лодон шуналтай нүдээр хөл доорхоо харсан боловч айгаад түүсэнгүй. Өнөө намхан нуруутай бяцхан жанжин өндөр тарган гэгээн рүү цоройн байж орхимжийн хуут таад чөтгөрийн арьс
гэж амандаа зүгсээр гал руу шидчихв. Бас нэг бяцхан жанжин нөгөөхөө дуурайж дааламын хүрэн банзлаас базж авсанд даалам бомба алдтал сандарч нүцгэн гуяа зааж аварлаггүй. Хүрэн шар өнгөн чөтгөрийн мэдлд байдгийн байна шүү гэж бодоод лодон дааламын ичгүр гутамшгийг шохоорохоор урагш дүртэл хөлдөн нэг хатуу юм торов. Харвал луун хээтэй мөнгөн цогцааж. Тэр өөрийн ирэхгүй өлмийгөөрэ хамж ойртуулаад сэмхэн шүүрч өвөрлөх санаатай бүхийснөө. Хөлс хэр болсон сэмэрхий хантаасныхаа гадуур хоргой элгэвч давхарлаж өмснөө олж үзв. Балар. Заграамагийн ойж дурсгасан энэ элгэвчийг ёр ил гаргаагүйсэн. Өнөөдөр жанжныг харна гэж хийрхэж байгаад тэрлэгээ өмсөхөө таг мартжээ. Лодонгийн дотор пал хийж дааламаас илүү сандрав. Эд чинь гэгэний хүртэл бярууны чинээ үзэхгүй шар элгэвчтэй нь галж шидсэн ч чадах болсон. Гүй ер нь бяцхан жанжны нүдэнд өртөөгөө дээрээ гээд арын хүмүүсээ бөксөөрөө нудчин байж олны дундуур арай гэж шовтолж гараад бөглөрөх шахсан боловч амьсгал дарах завгүй год хэн зогтов. Гэрмийн захад хэн хайсныг мэдэхгүй дугны адар хийсэн алтан луутай дөрвөлжин хавтас тааралдлаа. Хэдэн хавтас эвлүүлж нүүр хийвэл гойд хайрцаг гарах байх та гэж бодоод ийш тийш аживал золоор хүний бараа харагдсангүй тул дөрвөлжин хавцыг санд минь түүж аваад омхомгүй гүйж одов. Хэдэн довыг мэдээтэй мэдээгүй давж нуурын усыг гуталтайгаа туучжгүйсээр гэрээ ойрцныг мэдлээ. Гэр өдөө сарвчилснаа зоог тусаж мэлрэв. Майжиг бор гэрийнхэн үүдэнд хүн амтан овоороод хөл болж байна. Бодвол ховсгал хийж байгаа бололтой. Лодонгийн толгойн ус нэг нэгээрээ босож шар илгэвчээ тайж хумаад авчива мотон хавцтайгаа цуг дэрсний өлөн доогуур эвтэйхэн шургуулж тавив. Урагш хоёр алгаснаа жаахан дутуу санагдаад байхаар нь хар торгон тоорцгноосоо ханзархай майжиг гутлаа хүртэл дахиж нэг нэгжив. Хүрэн дайламхан бүсэн нүдэн дөрцөнд эргэлзэлгүй тайлж яваад өвс рүү шидлээ. Одоо юу ч гэсэн нуух юмгүй боллоо гэж лодон өмдөө татсаар гэрийн зүг гэгэлзэн алхав. Би амбан болчихсон байхад мэнгтийнхөө дөнгөж занг болов. Авдар нь гадаа хаягдаж өвч ногоон хувцастай мэнгтийнхөө жижиг улаан дэвтэр дэлгээд хамгийн дээд заавар цохихгүй бол унгахгүй гэж олныг ухуулна. Зүүн айлын дарахны том алхыг хизээ авчирсныг бүүмэд мах мариатай нэгэн бяцхан жанжин дээр гихч далайж зогсоод дэрэгтгээ ярьж дуусмагц авдар дээр няц буулгахад бэлэн байлаа. Лодон эхэр татаж аваад мэнгтийн хүүгийн зүг тэмүүлэхдээ авдар дотроос гойж гээгцэн ягаан дурдан альчуур олны хөлд дэвсэгцнийг үзээд сэмхэн шүүрч аваад бүслөв. Хоёулаа өчнөө жил найртай явсан юм чинь өршөөл үзүүлчихдүү минь. Вайгу. Дөрвөн хуучныг эвдлэх нь манай улаан хамгаалах зэргийн дархан үйлс. Надтай байтугай өвөөтөө минь найртай явсан ч хамаагүй. Авдраа хэмхлүүлвэл лодон ах нь муусаа ямаа чихэх газаргүй болно шүү. Чихэх газаргүй болвол хаяандаа овоол. Феодал ёсыг ухуулсан хар зургийг яасан ч үлдээж болохгүй. Лодон ах нь алтан луга үгүй хар феодлаа арилгаа тайчих бол авдрын минь хэмхлэхгүй байж болох уу гэхэд арилгаа тайна гинэ. Тэгвэл чи ямаа хорт үзэл тарааснаа олны нүдэн дээр хүлээн зөвшөөрвөл яах вэ? Улааны игнэнд багцны чинь бодоод нэг удаа уучлаа гэд ташаа тулан сүрийг үзүүлж байсан мэнгтийн хүү аядаж зөөлрөв. Байдаг багжаа баг дээр тавьсан тул хамар лодон гар мухардаж сандарна. Авдрын хөндөд ойлын эмтэрсэн толгой байгааг санаж мөрийн модоор бушуухан ишлэв. Мэнгтийн хүү тэргүүтээ хэдэн жанжин явах шинжгүй сахин. Хэрэгт дуртай хөдөөгийн залуус тойр зогсоод шохоо орхно. Дөш мохоо ойлын цохилд лодонгийн зүрхийг онов. Магна дүүрэн дааварлах хөлсөн мэлми дүүрэн туналцах нулимстай нийлж улаан хамрынхын угаар зам зурайлгасаар завжинд нь хурж шарваг амтагдана. Салгансан гарын хүчинд мөр иштэй мохоо ойл хүчтэй буул авдрын нүрийг цөмцөм ховхлоод байв. Зөөлөн буулгавал хий хальж хөлийн цавчих төхнө. Тамаа цайсных энгхийг мэдсэн бол би яалаа гэж тэрг авалгүй хавтгай мод авч мөрөө эвэрштэл ус дамнлаа. Азар чагунцтай гэрэлсэнгүй тэгсэн бол бас нэг феодал арилгана. Хамар лодон авдрын нүрийг
модын гартал ойлдож бараад хөлс нулимсаа нэг тийш зүлгэв. Мингтийн хүү чухам юу удсныг бүүмэд хамар лодонд буулгын тэмдэгэ үзүүлээд хамгийн дээд заавар ховсгол хийхэд урд хождын ялгаагүй. Үгээгүй ангийн игнэнд эртхэн буцаж ирсэн чинь баяртай байна. Лодонд баяр хүргэе. Лодонтой хамт байлдаж, лодонтой хамт ялд байгуулна гэж бусдыгаа дагуулan урай хашгирсаар омогтойхон явж оджээ. Лодон суган хийгзэрч мөрөн тасарсан сэмхэрхий хамцуундаа улалзах амин сахиустай улаан тугийг санан шинцээр догтлон хөөрсөн гэж жигтэйхэн арай солиорсонгүй. Шар хоргоо элгэвч хүрэн дайламтан бүсээ ийм сайхан ямар солиод нүдэрмхийн зуур сахиусын игнэнд орчихлоо. Лодон урдын лодон биш болжээ хөө. Одоо жанжин мөртлөө галын ах гэж бодсоор агруу зоргоц дундаас ногоон дурдан бүсээ түүж авахдаа бяцхан жанжны хувцс хийвэл болох болов гэж элгэндээ наалдуулан байж шинжив. Мингтийн хүүгийн хувцсыг бодвол арай гялгар харагдаад байхаар нь авдартаа хомж хийв. Гэмгүй яарах юу байх вэ? Бяцхан жанжин лодон муу гэж жигшсэнгүй, мунхаг гэж голсонгүй. Хамт байлдаж, хамт ялах тангараг тавьсан юм чинь тэнгэрт мөргсөн ах トゥ өөр шүү дээ. Өөр арундаа хэдэн ногоон хувц илгээх байлгүй. Энгисхийн бөмбөр хөөхөн хайрцаг хөлдөн тааралцсанд хар фядал гэж бовтнаад бяц дэвсэн бутартал өшгөллөө. Лодон авдрын еролоо уудлан фядал байгаа эсхийг шалгав. Сэмэрхий хадаг, шаазан хөөрг, гуйлан цогц. Дөрвөн хуучин гэсэндээ миний энэ гурван байна. Өөр юу гардаг вүлээ? Байдаг хөрөнгөн дээрээ нүд бэлчээж хатгамалтай торгон дайлангаа шүүрч авав. Гэржил бадмаа бэргний хэмхэрхий тооныг бүтэн өдөр засаж байж хэрэг болгож аюулсан. Заграамаатай гэрлэгтэй хэрэглэнгээд цоо шинээр нь хадгалсаар өдий хүрчээ. Хаywал даанч хайран. За яах вэ? Шинэ боловч хуучин гэж бодъё. Жанжин болсон хүн ийм хий юмд гэмших хэрэг юу? Лодон дөрвөн хуучныг чатан ятан бүрдүүлж үнсэн доор булж орхиод ялгуусан царайд нь баясгалан туяарав. Жанжин болсон хүнд өөр юу хэрэгтэй вүлээ гэж лодон сүмийн хүрээнд гэрийнхээ үүдээр өнгөрч одсон альва гэрэгцүүлв. Тий, малгай ба ингэр дээрээ хөрөг зүүх хэрэгтэй. Гартаа жижиг улаан дэвтэр барих хэрэгтэй. Амны их болгондоо хамгийн дээд заавар гэж унших ёстой. Гэтэл хамгийн дээд заавар нь юу болохыг хамар лодон мэдэхгүй тул Оммайны бадмын хум гэж уншиж болдог болов уу гэж бодов. Маргаашаас нь лодон хар бур ажиллаа хаяад энд тэндгүйж хамгийн дээд зааварт суралцж эхлэв. Тэр хэдхэн хоноод хэдэн бадаг хамгийн дээд зааврыг цээжээрээ торжигт уншиж чаддаг болжээ. 15 үг цээжлэхэд арал тэнхлэг шаахаас илүү хүч зарцуулсныг Мингтийн хүү мэднэ. Түүний энэ авьяас тэнгэрээс унж ирээ юу гэж хөдөөгийн малчид гайхан сонин болгож ярихад хамар лодон эрдмээ гаргаж гайхаж биширтэл хэрэглэнэ. Айлын хоолн дээр таарвал уучин бэлнээ идэж болохгүй, шэн гурил байх хэрэгтэй гэх ба согтуу хөлчөө өвгөдтэй уулзвал хамгийн дээд заавар далайн аялал залуусаа түшин хэмээн сургана. Хамгийн амжилттай хэрэгэлсэн гэвэл хөдөөгийн хідэн залуус байлдах анги байгуулахыг хүсэж хавь ойрдоо ганц буулгандаа тэмдэгтэйгээр нь хамар лодонтой уулзаж зөвсөлдөжээ. Лодонч ах хүний сэхүүн зангаар тэр боллгүй дээ. Харин намжил залан юу гэж байна вэ гэж асуужээ. Хэдэн залуус үгнийх нь учрыг олж одан бие биенээ ширцснээ нэг нь намжил